нэг гурван асуулт байна. Амгалан сайдаа, амгалан сайдаа цаан чин гişүүд асуулт. Гурван асуулт. Нэгдүгээр асуулт болохоор яг энэ цэцэрлэгийн 200 тэрбум бол дэмжиж байгаа юм, 2 гаруй өргө дэмжиж байгаа. Яг энэ дэр уг нь болж өгвөл баг сургууль цэцэрлэгийн гэсэн байдлаар шийдэх боломжтой хэсэг. Ягаад гэхээр цэцэрлэг гэдэг маань өөрөө нэг 3 4 жилийн одоо насны асуудал шийддэг. А тэгээ өргөшлөл баг сургууль гэдэг маань яг нөгөө гэрээс ойрхон байх хэн чухал байт юм л та. Эргэж яг эцэг их нь өглөө болон хөрвүүч өгдөг орой аавдаг. Тийм болохоор яг цэцэрлэгтээ ерөөсө утга нэг байгаад байдаг. Тийм болохоор энэ асуудлын нэг цэцэрлэгийн энэ асуудлыг хамт шийдэх боломжийн нэг үүд судалж үзмээр байна. А хоёрдугаарт энэ цэцэрлэгийн объектуудыг яг худалдаж авах асуудал энэ 200 төгрөнд орж байгаа хэсэг. Хоёрдугаар асуулт байна. За гуравдугаар асуулт бол манай энэ Баянгол дүүрэгт байр штэ их нас эрүүл мэндийн төвөд яг нөгөө ажилчдаа зориулсан цэцэрлэгийг байгуулж өгөөч гэдэг хүсэл байнга ирдэг. Тэгээ энийг наад 200 төгрөнгө хүрээнд шинтэж өгөх боломжтой гэсэн бас асуучмаар байна. За мөн цаашдаа ер нь дараа жилээс ахуулаад за би цэцэрлэгээ шийдчихээ дараа жилээс ахуулаад сургуулийн асууд манайдэр бол хүнд хэвэрэл байдаг. Тэгээ болж өгвөл угны төсвийн тодтоглоор сургуулиудын төсвийг хасмааргүй байгаа юм л та. Тэгээ энэ дэр бас нэлээд хасагдсан орж ирж байгаа. За хэрлээ.